үнэхээр нийгэм нь болохоор ингээд төрүүлээд хөгжчихэд байна тийм үү? Залуучууд нь гоё хөгжиж байна. Аж ахуйн нэгжүүд нь гоё хөгжөөд байна тийм. Залуучуудаа гоё дэмждэг болж байна. За хөгжиж чадахгүй бас нэг зүйл байгаа тийм. Тэр нь өөрө төр нь байгаа тийм. Сэтгүүлч сэтгүүлчтэйгээ хөгжлийн тухай ярилцдаг үзэг нэвтрүүлгээ бид эхлүүлж байна. Тэгэхээр намрын налгар өдрүүдэд манай нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлэгт маань тол сонины эрхлэгч сэтгүүлч Дамдан Жав оролцож байна. Тэгэхээр манай би нэвтрүүлгээ эхлэх өмнө өөрийн чинь тухай бас нөгөө захим орчин постуудыг чинь харжсан. Тэгээд сэтгүүл зүүн төрөлтөө, бичлэгийн төрөлтөө бидний хол орхисон сэтгүүлчгээд нэг сэтгүүлч айгуу тодтогсон байсан. Тэгээд тэрийг бас тод томруунаар тогтоож авсан байна. Тэгээр гол тоглогч гээд сайхан номын нээлтээ хийсэн. Тэгэхээр яруу найрагч хүнтэй сэтгүүлчтэй уулзч байгаадаа баяртай байна. Тэгэхээр улс орны хөгжлийн гол тоглогч нь хин бэ таны хувьд? Хөгжлийн гол тоглогч гэж ярил тийч хүн л болж таарна. Хөгжлийн жолоон дээр сууж байгаа одоо шийдвэр гаргаж байгаа тийм. Тэр хүмүүс маань одоо улс төрчд буюу одоо дарга ерөнхийлөгч ерөнхий сайд улсын хурлын гишүүдэд одоо албан тушаалтнууд тэрийн албан тушаалтнууд байгаа. Тэд нар маань л одоо ер нь бол гол тоглогчд. Гол тоглогч гэдэг үг маань өөрөө бас тийм сонирм өгөлтэй тоглоод тоглож байгаа ч юм шиг тий. Гол нэг их баахан олон тоглогчтой. Тэгээд хин нэг нэг нь гол гэж онцож байгаа юм шиг ойлгож байгаа боловч яг үнэндээ бол одоо энэ шийдвэрүүд зөв шийдвэр буруу шийдвэр гэдэг чинь өөрөө тийм тоглож байгаа шатрын нүүдэл шиг тийм одоо ухаан шаардсан тийм мэдрэм шаардсан тийм ажил юм шиг байгаа. Тэгэхээр яалтчгүй л одоо нэг улс орны хувь заяатай холбоотой шийдвэр гаргаж байгаа хүмүүс маань бидний өмнөөс одоо гол рол гүйцэтгэж байна. Бидний өмнөөс шийдвэр гаргаж байна. Тэгээд өнгөрсөн 30 жилийн нийгмийн одоо юу өөрчлөгдсөнөөс хойш 30 жилийн хугацаанд улс төрийн одоо гол ройл үүрэг гүйцэтгэж явсан тэр хүмүүс мал одоо ер нь өнөөдрийн улс орныг бий болгочихд тэ сайн нэг инж муу инж бүтээсэн гэж үзэж болно гэж боддог шүү дээ. Сэтгүүлч биднэрт болохоор биднэр болохоор тэр хүмүүсийн одоо үйл ажиллагаа хэрвээ буруу бол хэлэх шүүмжлэх эрхтэй ард түмний өмнөөс тэр үүргийг одоо биелүүлэх тийм л одоо ажил үүрэгтэй хүмүүс шүү дээ. Тэгээ тэр утгаараа хэдийгээр яах вэ? Бодит байгаа байдлыг яг байгаа чигээр нь шууд дамжуулах үүрэгтэй ч гэсэн бас буруу байвал шүүмжлэх тийм ээ. За зөв байвал бас шаашааж дэмжих магтах. Тим чиглэлээрээ ер нь сэтгүүлч нар ажиллах ёстой. Тэгээд сэтгүүлчдийн гол ялгаа бол хэн нэгэн уншигч, үзэгч, сонсогчоос илүү мэдээлэл дойр баримт боловсруулах, баримтыг одоо хүмүүст хүргэхдээ олон янзын төрөл зүйл хэлбэрийг ашиглах тэр байдлаар арай илүү мэрэгшиж ур чадрын хувьд арай илүү бас үүр хүлээж ингэж явдаг учраас хөгжлийн тухайч гэдэг юм одоо улс төрчдийн талаар илүү баримжаатай үнэлгээ дүнэлтгдэг өгч чадах тийм байр суурин дээр явдаг хүмүүс гэж өөрөө огт мэдхгүй байжж улс төрийн тухай эсвэл одоо улс орны ийм шийдвэр гарлаа, энэ шийдвэрийн тухай мэдээлнэ гэж байхгүй шүү дээ, тий. Тэр утгаараа сэтгүүлчдийн үүрэг бол аюу өндөр. Хотын хөгжлийг талдаач гэвэл сэтгүүлчийнхаа энэ дээр талдаач гэвэл та яаж хардаг вэ? Асуудал зөндөө байгаа л да. Сэтгүүлч бид нар бол ихэнхдээ дандаа нөгөө нэг асуудалтай байгаа ч гэдэг юм уу те болохгүй бүтэхгүй байгаа талын илүү хүмүүс нэг шийдэч залруулаач гэдэг талаас нь мэдээлдэг болохоос биш. Үнэхээр одоо бас гэрэл гэгээтэй талын ингээд олж хараад ингээд юм бол үнэхээр сайхан хөгжил те үнэхээр сайхан нийслэл хот бий болж байна. Тэгээ урбан соёл гэж яриад байгаа. Одоо тийм залуучууд шинэ үеийн маань маш сайхан одоо боловсрсон, төлөвшсөн, соёлдсон, ухаалаг тийм хат бүр бий болж штэ. Тэгэхээр энэ одоо олдтуудаа бид нар хэдийгээр
мэдээлдэггүй боловч энэ нь бол одоо анзаардгүй ойлгодгүй гэсэн үг биш. Тий, нэг бол олзуурхаад цаашаагаа тэгэл одоо баярлал явждаг иргэн үний үед. Болохгүй зүйлүү зөндөө байгаа. За одоо энэ замын төгжрөл байна тий. Яг одоо хамгийн нэг нэн дэргүүний хотод толгомцсон гэх юм бол гурван асуудлыг л нэрлэдэг юм байлээ. Хотын одоо энэ төгжрөл байна. Аа за утаа байна. За гуравдугаарт нөгөө ундны ус хөрсний бохирдол гээд. Тэгээ ийм гурван асуудлаа шийдчих юм бол ер нь тэгээд монголчуудад сайхан санаа зовох юм байхгүй, ажилтай хөдөлмөртэй сайхан л амьдарч ийн бол болох нөхцөл бүрдэдэж штэ. Харцсангуй зах зээл манд хилж чинь тий. Бизнесүүд өргөжж чинь. Яруу найраг одоо цохол улс орны хөгжилд ер нь нөлөөтэй юу? Улс орны хөгжилд гэхээсээ илүү хувь хүний хөгжилд маш тийм онцгой үг хэрэгтэй. Ямар үргүй гэхээр мөн чанар, хүн гэдэг мөн чанараа мэдрэх тийм ээ. Өөрийн гэсэн нөгөө мэдрэмжүүдтэй гээхгүй байх. Одоо энэ амьдарч байгаа агшин хорн мөрөө бүрээ мэдрэх тэр зүйл дотоож ертөнцийг нээх тийм зүйлд одоо маш тийм одоо хэрэгтэй л гэж боддог юм л да. Яруу найраг бол өөрөө зүгээр л маш тийм сэтгэлийн одоо мэдрэмжүүдийн нийлбэр шүү дээ. Навч унахад хүн юу мэдэрч ийн годамжаар алхахад яаж бид нар одоо гээж байгаа зүйл маань юу байх вэ те намар гэхдээ хүнд гуниг төрж ийн тэр гунигийг одоо илэрхийлэх сэтгэлээр аль нэг яруу найрагч өөр өөрийнхөөр илэрхийлнэ. Гэхдээ тэр илэрхийлж байгаа мэдрэмжүүд нь хүмүүст те маш гоё сэтгэлийн баяр хөөрхөн цэнгэл өгч байгаа. Тий. Тэгээд мэдээж тэр хүмүүс чинь одоо тийм мэдрэмжээ алдахгүй байна гэдэг чинь хүн гэдэг одоо чанараа илүү тэрнтэйгээ одоо уялдаж тэрийгэ мэдэрч тэгжил явах нь гол одоо үүргэн гэж бодож байгаа ш. Түүнээс шиш бол одоо яруу найргаар хэн нэгнийг соёлжуулаад юм уу эсвэл одоо уса гэрээ хөгжүүлээд өөрчлөөд байх тийм үүрэг бол байхгүй гэж боддیں۔ Тийм. Хувь хүний одоо нөгөө дотооддоо өөрөө өөртөө ажиллах өөрөө өөрийгөө мэдрэх тэр мэдрэмжт нь л илүү тэр хэл тийм хэлээр л илүү ярилцдаг л гэж хэлэх юм. Сайхан бас таны нэг цахим хуцнаас харж ирсэн. Сэтгүүл зэн төрөл бүхэн хөгжөөсэй гэд. Тэгэхээр яг аль төрөл нь илүү хөгжөөсэй гэж бодож нэгэн салбартаа ажиллаж байгаа сэтгүүлч байд. Сэтгүүл зэн судлаач баасан сургуулийн хэлсэн байдаг. Монгол бүх төрөл хөгжих ёстой. За мэдээ, ярилцлага, сурвалжлах, одоо найруулал, тэ? Аян замын тэмдэглэл, тэгээ хөрг, памфлет, пилотон гэл маш олон төрөл зүйл байдаг л да. Тэгээ бүгд л чигт хөгжих хэвээр. Ягаад гэхээр бүх төрөл зүйл хөгжиж чиж одоо биний төрөний хэлдэг баримт буюу мэдээллийг хүн зөвхөн мэдээгээр хүлээгээд аваад байвал хүмүүст уйтгартай. Дээрээс нь нөгөө одоо мэдээллийг маш олон янзаар хүлээж авах нь өөрөө тэр нөгөө нэг сонирхлын болон нийгэм давхаргын ялгаануудыг бий болгож өгдөг тий. Тэгэл ярилцлага гэдэг чинь өөрөө маш гоё сонирхолтой төрөл байж байгаа жишээтэй. За миний одоо бичээд байгаа энэ памфлет гэдэг төрөл маань илүү ёгт өгөө зөвхөн одоо тухайн хүний хөрг зургахаас зурглахаас гадна тухайн хүний алдааг нь оноотой нь хамт алдааг нь хэлэхдээ илүү тийм ёгт өгөө хэлбэрээр хэлж өгдөг ийм төрөл зүйл байгаа. Өөрөөр хэлбэл ус төрчийг шүмжилдэг. Шууд ил тод шүмжилдэг. Нэр цааж байгаа шүмжилдэг. Тэгэхээр памфлет гэдэг төрөл бас хэрэггүй гэдэг орхитолж болохгүй төрөл байгаад байгаа байхгүй. Яагаад тэгэхээр ус төрч маань бурхан биш шүү дээ. Дээрээ залаад үйтсэн бурхан биш. Тэр хүн алдаа гаргаж байгаа. Тэгэхээр тэрийг нээлээ, тэрийг одоо шүмжлээд, тэр хүнийг тодорхойлоод ингэж бичих төрөл зүйл зайшгүй хэрэгтэй байгаад байгаа байхгүй. Тэрийг ярилцлагаар хийж болохгүй, мэдээгээр хийж болохгүй. Тэгэхээр яалтчгүй тэрэн зориулсан төрөл зүйл нь өөрөөс төлөв дээр байж байгаа. Тэр нь памфлет гэдэг төрөл. Тэгэхээр ингээд бүх төрөл зүйл байгаасаа гэдэг зүйл маань бүх өнцгүүд байгаасаа бүх өнгүүд байгаасаа гэдэг л утга байгаа тийм. Тэгэхээр өөрөлдвөл альва нэг баримт мэдээлэл үйл явдал тийм ээ хүнийг үзүүлэхдээ дамжуулахдаа маш олон төрөл зүйлээр дамжуулаад тэр нь одоо үзэгчлээд яг олон өнцгөөс олон талын олон талт мэдээлэл болж очих хэвээр. Тэндээс хүн одоо яг жинхэнэ одоо мэдлэг мэдээллийн мэдлэг болгож авах тийм өөртөө боловсруулаад өөрийн дүн шинжилгээ хийх ийм боломжийг олгодог. Тэгэхээр
сэтгүүл зэн төрөл зүйл ер нь бол олон байх хэвээр одоо зөндөө орхигдсон төрөл зүйлүүд байгаа юм хүн сэтгүүл зүйд тэдрээс бас сайхан хөгжөөсэй тийм ээ тэгс нэрэ бид нар сэтгүүл зэн үүрэг гэдэг зүйл чинь яг бүрэн гүйцэд цогцоороо гарч ирнэ гэж ойлгодог тийм үзэг нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсанд баярлалаа. Тэгэхээр сэтгүүл зүйн бүх төрөл хөгжөөсэй гэдэг нэвтрүүлэгт оролцогчийнхаа үгээр өндөрлөж байна. Бидний нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Хүн болгон бас өөрөө өөртөө сэтгэлгээг бас нээе. Тэг хөгжүүлээ, дээшлээ, ахи гэдэг ийм төвшөнд байгаа их саашаалтай санагддаг.